За баярлалаа. За бодлогын баримт бичгийг бол зарчмын хувьд дэмжиж байгаа маа. Гэхдээ бид нар энэ бодлогын баримт бичгийнхаа одоо үг хэллэг тэгээ эрхэм зорилго бас хүрэх гэж байгаа үр дүнгийнхаа тухай дээр бол бид нар нэг тодорхой илүү одоо жоохон сууж нэгт нямбаа бас ажиллах тийм шаардлага бол байгаа гэж одоо бодож байгаа. А нэгдүгээр тоо хөгжлийн үйлс баримтлал хөгжлийн загвараа алсын хараа одоо гэж тодорхойлоод тэгээд нөгөө энд дэ нийцүүлсэн маш тодорхой томьёолох тийм хэрэгтэй байна гэж бодож байгаа. Тэгээ энийг бас одоо ингээд ер нь үг хэлж байгаа хүмүүс бас энэ тал дээр нэлээх одоо байр сууриа илэрхийлж байгаа. Загвар үйлс баримтлал хөгжил ямар байхыг ихээхэн одоо тайлбарлсан харин яг юу болох гээд байгааг нь бас нэг тодорхойсон хэлээгүй тийм бүхэг юмнууд бол байгаа. Энийг бол хараасай гэж бодож байна. За хоёрдугаарт ер нь бол Алсын хараа 2050-ыг боловсруулахад бол одоо удаан хугацаанд олон эрдэмтэд судлаачид оролцсон. Тэгээ би оюутны сайдаас нэг юм асуумал нь өнгөрсөн хугацааны бодлогын баримт бичгүүдийг ер нь хэр одоо судалж энд тусгаж чадсан бэ? Төрийн одоо ажлын заламчин чанар хэрхэн агуулгадчих чадсан бэ гэдгийг бас нэг тодорхой байдлаар хэлж өгөөч ээ гэж одоо бодож байна. За тэгээд энэ Алсын хараа 2050 урт хугацааны хөгжлийн бодлогод Монгол хөгжлийн завгар бөгөөд түүний билээ болох суур нөхц нь Монгол хүн байна гэж одоо хэлээд байгаа. А тэгтээ эцсийн зорилго нь чинэлэг дундаж давхаргыг бий болгох явдлаа гэж тодорхойлж байгаа. А тэгээ энд нэг одоо жоохон тийм зарчмын бөгөөд логикийн зөрөөтэй нэг асуудал орсон байгаа. Энэ нь бол өмнөх цунуудын алдаа нь эдийн засгийн одоо эдийн засгийг нэг юм гол болгож байсан улсын болон хүний хөгжлийг зөвхөн эдийн засгийн өсөлтөөр химжиж ирсэн нэг ийм одоо үзүүлцүүд байдаг. Тэгвэл бид нар энийг бас яг одоо яаж өөрчлөх гэж байгаа? Одоо өнөөдөр бол дэлхийд даяараа их дэлхийгээ дээдлсэн хүн чанартай, хүмүүнлэг, ёс суртахуунтай, аз жаргалтай Монгол хүнийг төлөвшүүлэх явдлаа гэж бид нар бол тодорхойлох юм байна гэж ингэж ойлгож байгаа. Тэгэхээр энийг нэг жоохон хооронд нас уйлдуулах юм байсноугүй юу гэж ингэж бас бодож энийг бас асуумар байгаа. А тэгээд ер нь бол нэг Монгол хүнийг одоо юм хуучнаас хангалтсан тэгээд нэг юм нэг арай жоохон буруу томьёолоод байна. Ирээдүйдээ нэг тийм ихтгэлгүй байна энэ төр гэж тодорхойлж байна. Монгол хүн бол төрмөл одоо байглаас төрсэн нэг юм нүүдэлчин маягийн соёл иргэншлийн өвийг тээгчд энэ дэлхий дээр бол. Тийм учраас Монгол хүн бол ер нь хар гертэй хаан, бор гертэй богд гэж өөрийгөө боддог. Бас тийм агуу суур ухаантай мундаг хүмүүс ээ. Тийм учраас ер нь бол өөртөө маш их ихтгэлтэй хүмүүс шүү дээ монголчууд бол. Тэгэхээр яг энийг нь бол бас нэг жоохон томьёолж байгаа тэр ирээдүйдээ ихтгэлгүй хуучнаас хангалтж гинэ гэж Монгол хүнийг төрийн бодлогонд бол бид нэр хизээж тодорхойлж бүр ярьж болохгүй хаа гэж бодож байгаа. Тэгэхээр энэ талаар бас нэг одоо байр сууриа илэрхийлээч. Одоо энэ бол бас арай нэг жоохон өөр байдалтай байхаа гэж би зөвхөн хувь хүнийхээ хувьд л ингэж боддог. Тийм учраас энэ дээр бас нэг одоо санал хэлээч гэж хүсэж байна. За баярлалаа. Тэгээ би тодорхой саналуудыг бичээр өгнө. Тодорхой саналуудыг бичээр өгчээ. Та ажлын хэсэгтээ байгаа шүү дээ оролцоод. Аярлаж. Тодруулчаад авчих тэхөө. Дэгэрээ. За, оюутны сайдын хариултын дараа та нэмж тодруулж болно. За. За, баярлалаа. Оюурал гишүүний асуултанд хариулъя. За, найруулгын шин чанартай зүйлийг бол эцсийн найруулгын үеэр дахиж нэгтлэх юм ажлын хэсэг гарцсан. Ажлын хэсгийн ахлагч бямц цогт дараа гахлаад ингээд ажиллаж байгаа гэдэг хэлхийг хүсэж байна. За, ер нь бол мэдээж ирээдүг одоо илүү тод харахын тулд өнгөрснөө зөв дүгнэхгүй бол болохгүй нь ойлгомжтой. Тэгээд зөвхөн өнгөрсөн 30 жилийн биш Монгол улсад сүүлийн одоо хугацаанд хэрэгдсэн томоохон бодлогын баримтчүүд дээр одоо үнэлэлт нөхцөл байдлын шинжилгээ эхэлж хийгдсэн байгаа. Тэрний юм тусдаа томоохон баримтч болсон. Энийг одоо их хурлын гишүүдэд гүргүүлэх ёстой байлаа. Жишээлбэл 1914 онд Монголоор хамтарсан нийгэмлэг гэж байгуулагдаж байсан. За, Монголоор хамтарсан нийгэмлэгээр одоо ажилтнуудтай холбоотой за бусад зорилтуудыг дэвшүүлж байсан тэр бодлогын баримтчгийг бид нар архиваас их хуваарьнд татаж үтсэн байгаа. Энэ бол одоо бас өмнө нь бол татаж авч үзээгүй юм бодлогын баримтчгууд байсан. 1924 онд сангийн амны дэргэд Балиг батруулах хэлтэс байгуулагдаж байсан. За, энэ бас л одоо бодлогын хөгжлийн одоо гол концепцийг дэвшүүлж исэн. Үндсэндээ одоо газар тариалантай холбоотой малчлах хөтөлбөртэй холбоотой
ийм одоо томоохон зорилтууд тухай үед тавигдчихсан юм билээ. Энэ бас архивас их хуваар татгдсан байна. 1932 оны шинэ эргэлтийн бодлого. За энийг бас бид нар архивас их хуваар татаж одоо үзсэн байж байгаа. За 1945 оны улсын төлөвлөгөөний комиссаас боловсруулсан 8 удаагийн 5 жилийн төлөвлөлт. За энэ бол одоо маш тийм хяналт үнэлгээ сайтай ийм хатуу бодлоготой төлөвлөлттэй их тийм сайн хийдэг байсан. За тэр цаг үеийн зөвөрөө бас тийм байсан баг. За үүний дараа Монгол Улсын хөгжлийн үзэл баримтлал, Монгол Улсын 21-р зууны доктортой хөгжлийн хөтөлбөр, Монгол Улсын бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлал, мянганы хөгжлийн зорилтод суурилсан үндэсний хөгжлийн цогц бодлого зэрэг бодлогын баримт бичгүүдийг боловсруулсан хүмүүстэй. За мөн одоо боловсруулагд оролцсон Монгол Улсын ерхий сайдуудтай бүгднтэй нь одоо бидний хувьд ажил хийх уулзалт хийсэн байна. Яагаад хэрэгжээгүй, яагаад одоо хэрэгжих шатандаа хангалтгүй байсан, за ер нь аль хэсэг нь хэрэгдсэн бэ гэдэг энэ зүйлүүдийг бүгдэн дээр нь одоо үнэлгээ хийжүүл үтсэн. За өнөөдрийн энэ хуулийн хоёр онцлог байгаа. Хэрэгжихэд нэгдүгээрт үндсэн хуулинд орсон. Одоо хэрвээ ямар нэгэн байдлаар одоо жишээлбэл урт хугацааны энэ хөтөлбөртөө уялдвал үндсэн хуулийн цэцэд маргаан үсэх хэмжээний ийм зохицуулалт үндсэн хуулинд орсон. Хоёрдугаарт хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуультай болчихсон. Хууль зөрчсөн асуудал үүснэ. Урд нь бол ингээд зүгээр тогтоолоор яваад тэгээ тогтоолыг зөрчсөн ч гэсэн нэг тийм тоохгүй байдлаар аль одоо үе үеийн засгийн гадрууд явж ирсэн бол одоо энэ дэр маргаан үсэх хэмжээний ийм хууль хамгаалалттай болчихсон. Тэгэхээр илүү тийм урт хугацаанд тогтвортой байх энэ суурь одоо цаашдын 30 жилд бол тавигдах ийм эргэцүү орчин бол одоо өмнөхөөсөө илүү бүрдсэн. За мөн одоо жишээлбэл гүйтсдэх бүтцтэй болчихсон. За тэгээд түүнийг одоо шатар сай толгоолоод ингээд явах ийм тогтолцоор ингээд оруулчихлаэр өмнөх бодлогын баримтчүүдээс бол илүү хэрэгжих магадлал өндөр юм аа гэж үзэж байгаа гэдгийг бас хэлхийг хүсэж байна. За ойрлогш шүү. Сая миний нэг асуултанд хариулж өгч байгаа өөр хүн байна, ажиллаж байгаа юм шүү. За хариулт дутуу байна, нэмж хариулт авмаар байна. Бид нар хил найруулгын хувьд бид түр үсэн шүү дээ, тэр ирээдүйдээ итгэлгүй гооч. За гэмцэгт гүшүүн. За хоёр л гүшүүн. За бямцэг дараа ер нь бол алсын хараа 2050-ыг хүн болгон бол одоо зөв зөвтэй үнкээр одоо Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлого одоо болж байгаа. Энэ 7 хүмүүсээс санал бодлоо илэрхийлэх юмсан гэж бодож бас санал хүсэлтүүдэ ирүүлж байна. Эрдэмтэд, судлаачид, иргэний нийгмийн байгууллага, төрийн бус байгууллагуудаас хилцүүлгийн явц тунд чинь ирж байгаа саналуудыг за үнэхээр одоо бодлогын тэр үзэл баримтлынхаа үг хэллэг найруулгынх нь үед бол бас авчмар саналууд байна аа байна. Тийм учраас бид нар ингээд энэ том одоо ирээдүг харсан бодлогын бичиг баримтн дээрээ яг нь 7 хэмжиж 1 огтлчиж гараасаа гэж бодож байгаа учраас тэр олон түмний тавиад байгаа санал онлуудыг бас сонсоод авахыг авчаасаа гэсэн ийм бодолтой байгаа учраас би бичгээр хургуулъя гэж бодож. Энэ хүмүүсийн ирж байгаа цаас нь одоо зарим нь өнөөдөр ирж гэн, зарим нь одоо өчигдөр орж ирж гэн. Тэгээд албан ёсоор энэ сандыг илэрхийлээд бас бодлогын бичиг баримтанд оруулж өгөөч гэж санал тавьж байгаа учраас оруулаад өгч. За бямцдаг шүү. За энэ сая бас оюун хөрөлгчний хэлж байгаа асуудлыг бас анхаарах хэрэгтэй. А гэхдээ ажлын хэсэг нь анхаарч ажилласан. Засгийн газар өргөн барьхтай юм алсын хараа 2050-д юм ном хэлбэр өргөн барьсан. Энэ одоо бас урд өмнө ингэж өргөн барьж байгаагүй. А яагаад ингэж өргөн барьсан бэ гэхээр одоо хувь санаачлал манай ерөөсөө их ойлгомжтой, тодорхой тооцоотой, судалгаатай, хүснэгттэй, зурган мэдээлэлтэй ингээ уншихад ингээ тийм илүү одоо товч ойлгомжтой байх хэлбэртэй учраас бид ингэж өргөн барьсан юм а гэж байна. За хууль тогтоомжийн тухай хуулийн 35 дугаар зүйлд хууль тогтоолын төслийг өргөн барихад одоо их бичвэрийн шаардлага ямар хуу одоо бүтцтэй найруулгатай ямар хуу юутай байх үед маш тодорхой их бичвэр тавигдах шаардлага байдаг. А тэр шаардлагаар бол ерөөсөө тогтоолын төслийн үзэл баримтлал, танилцуулга, а тэгээд тэр хууль тогтоолын төсөл нь байх ёстой. Өөр юм байхгүй, ном хэлбэр өргөн барь гэсэн юм. А тийм болохоор бид нар өнөөдөр хууль тогтоомжийн тухай хуульд нийцүүлж
За, нэмж нэг минут. За, тэгэд өөрчлөлт хийж байгаа. Яг үүнтэй холбоотойгоор тогтоол маань тогтоолынх нь өөрөө юм тийм үү? Тогтоол нь дагалт хавсралтууд гэдэг гурван хавсралттай. А гурван хавсралт нь нэгдүгээр хавсралт нь бол алсын хараа 2050 хүртэл одоо тийм үү? Зорилго зорилтууд хоёрдугаар хавсралтууд нь тийм үү? Алсын хараа одоо 2030 он хүртэл 10 жилийн одоо тийм үү? Зорилтууд. А гуравдугаар хавсралтаараа үндсэндээ энэ зорилго зорилтуудын хөрх үрдэн шалгууруудыг ингэж оруулж өгч байгаа. Ийм байдлаар үндсэндээ тогтоол маань батлагдана. А ингээд бид нэг одоо 5 жилийн хугацаанд юу яаж хэрэгжүүлэх, 10 жилийн хугацаанд яаж хэрэгжүүлэх ингээд Монгол улсын үндсэн хууль заасны дагуу хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуультай болсон. Хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хууль дээр маш одоо тодорхой энэ одоо бодлогын бичвэрмтийг хэрхэн яаж уялдуулах вэ, бодлогын бичвэрмтийг яаж хэрэгжүүлэх вэ, хэрэгжлийн хяналт тавих вэ гэдэг нь тодорхой заагаад өгсөн байна. Яг үүний дагуу л явна. За ингээд батлагдсны дараа бол буцаагаад одоо юу гэдэг нь ном хэлбэртэй иргэдэд төрийн бас байгууллагуудад хувийн хэвшлүүдэд эрдэмтэн судлаачд энэ одоо хууль хэрэглэх хүмүүст энэ бодлогын бичгэмтийг бас ойлгомжтой бол. За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа.